ер нь бол зөрчил гэдэг бол өөрөө өргөө ойлголт. Ялангуяа захиргааны хим хэмжээ тогтоосон альва үйлдэлийг зөрчих юм бол зөрчил гэж ойлгож байна. Тэгэхээр өргөн хэмжээтэй ойлголтын дээр бас процессыг оруулахдаа бас өргөн байх ёстой гэж би ойлгож байна. Одоо ингээ энэ хуулийг зүгээр ингээ харж байгаа жишээлбэл торгуулийн хуудас шийдвэрийн заавар дээр шүүхэн ерөнхий зөвлөл тэ нийлж одоо жишээ одоо юу гэдэг нь тэр хуудас загварыг батлна гэдэг ингэсэн байна л да. Шүүхэн ерөнхий зөвлөлийн үндсэн үүрэг тийм юм байхгүй шүү дээ. Тэгэхээр яагаад тийм юмыг оруулсан юм бол гэдэг би бас гайхаад байна л да. Шүүхэн ерөнхий зөвлөлийн ингээл одоо захиргааны зөрчлийн хим хэмжээ тогтоох актыг одоо юу гэдэг нь бүрдүүлэхэд нь оролцоод явах юм бол энэ өөр байгуулга болоо явчихна л да. Хоёрдугаарт нь тэр нөгөө энэ дээр байна л да. Шүүх хуралдаанд оролцогч гэрч оролцох журмыг хууль дээрөөр заагаагүйл эрүүгийн хэрэг шалган шийдвэрлэх хуулийн 33 дугаар бүлэгт заасан нийтлэг журам баримтлна гэд ямар хууль одоо энэ батлагдаагүй хуулийг яагаад энд заацیں 33 дугаар бүлэг гэж яг хаана байгаа би бас тэр мэдэхгүй байна л да. Манахаар одоо яг хилцэг хэсэг нь явлуугүй л бас ийм одоо иймэрхүү батлаагүй заалтуудыг иш үндэс болгоод нэлээх орцсон байна. Энийг одоо яах ёстой юм гэдгийг хэлж өгөөч. Хэрэг бүртгэлд явуул дуусны дараа эрх хүхэн албан тушаалд зөрчил гаргаж хэргийн материалыг танилцуулна гэж байгаа байж гэн. А тэгэд хамгийн гол нь энэ дээр миний асуух гэдэг нь зөрчил үйлдсэн хүн өөрөө өөрийгөө илчилж амар болон бичгээр мэдээлэл гаргаж болно гэдэг ингэсэн байгаа хөөх. Энэ зөрчил дээр ингэж өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөх эрх нь бас эрх байдгийм үү? Өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Тэгээд ер нь бол баримтлах төр саатуулах гэсэн ойлголтуудыг бас энэ эрүүгийн юунаас хэрхэн өөрөөр авч үзсэн бэ гэдэг бас мэдмээр байна л да. Эрүүгийн санкцаас хэрхэн өөрөөр авч үзсэн бэ гэдэг. Тэгээд дээрэс нь энэ шийдвэр гаргах субъектүүдийн хувьд ялангуяа өөр хоорондоо хэрхэн одоо ялгамжтай авч үзэх вэ? Ялангуяа шүүхийн өнөөдөр ачаалал маш өндөр байгаа шүү дээ. Ягаад гэхээр эрүү иргэн гэд хоёр хуваатсан чинь шүүгчнэрийн тоо нь бол эрүүгийн шүүгчнэр их иргэний шүүгчнэр бага гэсэн байхгүй. Тэгэд иргэний шүүгчнэр чинь өнөөдөр ачаалал дийгдэхэд болцсон байгаа. Тэгэхээр одоо энэ захиргааны зөрчлийг бас шүүхээр ингээд байнга ингээд бүх юмыг баг гомдол гаргааг бол уулын торгуул шийдвэртэй гомдол гаргуул шүүхээр гаргах хэрэг нь нийлдэлтэй баймаар байдаг. Тэгтэл торгуул шийдвэрээ өгөхдөө шүүхээр оруулна гэж явчихар чи нөгөө хэрэг бүртгэлд мөрдөн байцал чиг юм явчихар чи шүүхийн ачаалт дийлдэх юм уу? Тэр хэмжээний шүүхийг одоо шүүгч нэр бэлтгэгдсэн юм уу? А эсвэл захиргааны шүүх гэж байгаа тэн дээрээ ерөнхийдөө зангидж авч үзнэ гэж үзэж байгаа юм уу? Энийг нэг тодорхой тайлбарлаж өгөөч. Өөрөөр хэлэх юм бол бид нар чинь 3 сая хүнтэй бүгдээрээ л шүүгч нэр болчих юм уу гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө уг нь бол хуучин жишгээр бол хэрвээ энэ байгаа торгуул шийдвэр одоо юу гэдгийг энэ гаргасан зүйлийг эсэргүүцүүл шүүхэд хандах хэрэгэн нээлттэй байсан. Одоо бол шүүх өөрөө шийдвэр гаргадаг болгочих гээд байна л да. Тэгэхээр энэнийг процесс нь зөв гэж үзэж гэнэ үү гэдэгт надад тайлбар хийж өгөөч. Баярлалаа. Хөөсөн ашигч орлог зүй сайд. За одоо энэ зөрчлийн хуулийг ингэж тусгаад нь гаргаад тусгай процессжуулаад ингээд явж байгаа нэг гол шаардлага бол захиргааны журмаар одоо авж байгаа арга хэмжээнүүд саатуулж байгаа, торгож байгаа түр одоо хөрөнгөний хурааж байгаа бүтэн өмжилж байгаа энэ үйл ажиллагаа бол нэг стандарт юм биш, өөр өөр захиргааны хуулиар эрхчлэн одоо тэр хүний эрх хэрэгчлэлийн талдах тэр өмч хөрөнгөний бүтэн өмжилгээс эхлээд энэ бүхэн дээр бол одоо эрхчлэн одоо бүрэн хэмжээний одоо мэдлэг боловсралгүй янз бүрийн салбарын улсууд энэ дээр янз бүрийн шийдвэр гаргаж хүмүүсийг хохироож байгаа. Тэгэхээр зэрэг энийг нэгдсэн стандартанд оруулаад хүний эрхэнд халдж байгаа бол зөвхөн шүүхийн шийдвэрээр хална гэдэг энэ зарчмыг удирдлага болгож оруулж ирж байгаа энэ хуулийн хамгийн гол одоо шинчилэн зарчим нь энэ л дээ. Тэгэхээр шүүхтэр тодорхой хэмжээгээр ачаалал үүсэх байх. Гэхдээ энэ бол бид нар нөгөө талтаа бол ийм одоо шүүхийн үйл ажиллагаа явуудах процессыг бас калбаршуулж өгж байгаа. Бид энийг бас нэг гадны дотны улс орнуудын яваад байгаа энэ жишгийг харсан. Маш их калбаршуулсан ийм одоо хэлбэрээр энэ юм одоо шүүхийн шийдвэрийн үйл ажиллагаанууд явагддаг аа. Тодорхой хэмжээгээр бол ачаалл ирнэ. Тэр үед нь бол шүүхийн байгууллага асуудлаа тавих бах. Ер нь бол хөрөнгө мөнгөгөөр аливаа юм томоохон өөрчлөлт шинжилт явахгүй л дээ. Хаа нэгтээ бол зардал нэмэгдэж л таарна.
тэгжээж бид энэ том шинжилгээүүдийг хийнэ гэж ингэж бодож байгаа. А зүгээр зөрчил бол өөрөө их энгийн одоо нэг жишээлх юм бол нэг хүнийг зогсоогоод жолооч нэг гэрэл дохио юм уу дүрм зөрчсөн жижиг зөрчил явган хүний гарцгүй замаар гарсан зөрчлөөс эхлээд бүр гайл дээр очиод бүр гэмт хэргийн шинжтэй ч юм уу хөрөнгө мөнгө хураалах хэмжээний одоо ийм том олон одоо зөрчлүүдийг агуулсан байгаа л да. Тийм учраас энэ зөрчлийг шалган шийдвэрлэх процессыг бүгдийг нь аа байгуу бол хуульчилж бичгэд бол бас их төвөгтэй боломжгүй. Тийм учраас тодорхой зөрчил болгоныг шалган шийдвэрлэх одоо ажиллагааны стандарт гэдгийг ингэж одоо тусгайлан батлаж одоо цэвэр мэрэгжлийн үйл ажиллагаа болгож хүнийг шалгахтаа хаана зогсхыг хаанаас нь байцаахыг яах юм гэдэг энэ бүх юмыг журмын юмнуудыг бол тусгайлан одоо зөрчлийг шалган шийдвэрлэх стандарт болгож одоо прокуророор батлаж мөрдөх юм шаардлага гарна гэж ингэж бодож байна. Тодруулъя. Тэгэхээр нөгөө шүүх хуралдааны процессо болохоор батлагдаагүй хуулиар одоо юу гэдгийг журмын тогтооцсон байна л да. Эрүүгийн хэрэг шалган шийдвэрлэх хуулийн 33 дугаар бүлэг гээд. Тэгэхээр энэ эрүүгийн шүүхэд ерөнхийдөө хамаарлалтаа болоод байна уу? Яг л би чинь дагнцсан шүүх байгаа штэ. Хоёр дагуурт нь төрөө би бас дахиад асуусан юу гэх юм бэ? Одоо сая бас тэр хариултаа сонирм зүйл гараад ирлээ л дээ. Стандартыг хэн батлах юм? Шүүхийн ерөнхий зөвлөл жишээлбэл наад зах нь одоо энд оролцож ирээл тэр нөгөө шийдвэр торгуулийн стандарт гэдэг юм уу тэр юмыг батлах гээд байгаа бол бусад одоо юм дээр ингээд улсын их хурал тэнд одоо стандарт батлна гэдэг ерөнхий юм тавьчаад тэгээд тэр нь ёстой жинхэнэ нөгөө байгууллагуудын үзмжээр шүүх рүү яв гэх юм шүү. Анхнаасаа прокурор хяналтаа тавиад прокурор тэрийг шууд автоматар хүчингү болгочих болдгоо юм. А тэгээд чадахгүй бол шүүх рүү явна биз. Одоо болохоор энэ яг хуулиар чаяхаар шууд шүүх рүү явах харагдаад байна л да. Дөрлөгчөө сайд хариулъя. Би хуулийн үзэл санаа концепц бол анхнаасаа л ерөнхий зөрчил бол шүүхэр шийдвэрлэгч явах ёстой гэдэг зарчмаар энэ хуулийн төсөл хийгдсэн. Тийм учраас шүүхрүүл одоо явж таарна, явна. А стандарт гэдэг бол хууль зөрчиж гарахгүй. Одоо ч гэсэн прокурорт бол тодорхой хэрэг шалгах одоо аргачлсан заавар гэж стандарт баталчихсан одоо хэрэгжүүлж байгаа. Хууль зөрчсөн заавар гарах юм бол тэр нь хүчингүй болно. Хуулийн хүрээнд тодорхой гэмт хэргийг шалгах бүр эхнээс эхлээ хэргийн газрын үйлчлэгээс эхлээд дуустал энэ онцлогтой хэрэг болгоныг бол одоо ингэж шалгана гэж а бэгүү одоо процессын хуулинд бичих боломжгүй л дээ. Тийм учраас энэ ганцхан манаахш биш. Улс орнууд ийм одоо практик журам байна шүү. Тэрний өглөө зэрэг тодорхой хэргийг шалгах аргачлсан стандарт заавар байна. Тэр энийг л бид одоо нэвтрүүлээ гэж одоо хэлээд байгаа. За тэр батлагдаагүй хууль гэдэг нь бол үүний төрийн их хурлаар ороод одоо хилцэх асуудлын шийдэд хилцэхэн зүйтэйгээд одоо шийдсэн төсөл байгаа. Тэр төслөө удирдлага болгож одоо өнөөдөр энэ хуулийг бас мөн хилцэх асуудлыг оруулж байгаа. Тэгээ үүний төрийн анх одоо би нэг хуулийн төслөд оруулж байхдаа энэ бүх хуулиудыг бүгдийг одоо багцаар нь харилцан холбоотой ярилцлага хилцүүлэх хийгээд нэгэн зэрэг одоо батлах юм уу вакцаар нь батлах вакцаар нь хилцүүлэх байх юм бол их ойлгомжтой болох юм аа гэж би ярьжсэн одоо тэнийг одоо дахиад л хэлээ да. Өөртөө шүү.